улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Та бүхэнд улсын их хурлын гишүүн Ганнибалын нийгмийн хамгааллын салбарын чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа зарим арга хэмжээний талаар ирүүлсэн асуултгын хариуг танилцуулъя. Монгол улсын их хурл засгийн газар дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахлын иргэдэд учруулах нөлөөллийг багасгах, орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээг 2020 оны 4-р сараас эхлэн үе шаттай авч хэрэгжүүллээ. Үүнд халамжийн тэтгэврийг 100 мянгаар нэмэгдүүлж 288 мянган төгрөгт, хүүхдийн мөнгийг 5 дахин нэмэгдүүлж 100 мянган төгрөгт хүргэж, хөл хорионы үед иргэн бүрт 300 мянган төгрөг олгож, вакцины 50 мянган төгрөгийг олгосон байна. 20 оны 4 сараас 21 оны 7-р сар хүртэлх хугацаанд 38.9 мянган аж ахуйн нэгж байгуулга, 579.9 мянган даатгуулагчид 873.8 тэрбум төгрөгийн шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлжээ. Мөн хугацаанд 44 тэрбум төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийн торгул алдангаас чөлөөлсөн байна. Үйл ажиллагааг нь зогсоосон борлуулалтын орлогонд буурсан 7.2 мянган ажил олгогчийн 80.9 мянган даатгуулагчид 44.1 тэрбум төгрөгийн дэмжлэгийг ажилгүйдлийн даатгалын сангаас олгосон байна. Айл өрх аж ахуй нэгж байгууллагын цахилгаан, дулааны эрчим хүч, дулааны уур хэрэгслийн төлбөр, цэвэр бохир усны үйлчилгээний төлбөр болон энгийн хог хаягдлын үйлчилгээний хураамжийг Эрдэнэт үйлдвэр, Төрийн өмчит үйлдвэрийн газар хариуцсан нийт 1.1 их найд төгрөгийн зардлыг төлсөн байна. COVID-19-ийн цар тахлын үед аж ахуй нэгж өрхийн орлогыг хамгаалах бодлогын арга хэмжээнд нийт 4.3 их найд төгрөгийг зарцуулсан байна. Нийгмийн хамгааллын нэг том хөтөлбөр болох нийгмийн даатгалын сангаас 2021 онд 719.3 мянган даатгуулагчид 2.6 их найд төгрөгийн тэтгэвэр тэтгэмжийг хуулийн хугацаанд саадгүй шуурхаа олголоо. Мөн малчин хуваарай хөтөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийн хэрэгжилтийг хангаж нийт 21 мянган иргэнийг хамруулж үүнээс 11.9 мянган иргэн тэтгэвэр шууд тогтоолгож 33 тэрбум төгрөгийн олголтуудыг хийгээд байна. Ажилгүйдлийн даатгалын сангаас тэтгэмж олгох журмыг шинжлэн баталж хүндэтгэн үзэх шалтгаантай даатгуулагчид ажилгүйдлийн тэтгэмж бүрэн олгосон. За 20 онд 21.3 мянган хүнд 50.2 тэрбум төгрөг, 21 оны 11-р сарын байдлаар 23.8 мянган хүнд 50.5 тэрбум төгрөгийн ажилгүйдлийн тэтгэмж олгожээ. Тэтгэмжийн даатгалын сангаас 21 оны 11-р сарын байдлаар 160.9 мянган хүнд 26 тэрбум төгрөгийн хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж олгосон нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 56 мянган хүнээр илүү байна. Үйлдвэрлэлийн осол мэрэгчлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмжид 20 онд 1.1 мянган хүнд 928.9 сая төгрөг, за 21 оны 11-р сарын байдлаар 633 хүнд 583.7 сая төгрөг зарцуулсан байна. Монгол Улсын Засгийн Газар Хөдөлмөр Нийгмийн Хамгааллын яам нийгмийн даатгалын болон тэтгэврийн шинжилтийн хүрээнд нийгмийн даатгалын багц хуулийг улсын их хурлд өргөн барьсан байгаа. Нийгмийн халамжийн сангаас давхарцсан тоогоор 2.4 сая иргэнд 2.9 их найд төгрөгийг зарцуулсан байна. Нийгмийн халамжийн тогтолцоог шинжлэх ажлын хүрээнд холбогдох хуулийн төслийг боловсруулж засгийн газраар хилцүүлэхэд бэлэн болоод байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын их хурлаас баталсан бодлогын бичиг баримтад туссан төрийн үйлчилгээг цахимжуулах зорилтыг хэрэгжүүлэх, цар тахлын үед нийгмийн хамгааллын үйлчилгээг иргэдэд түргэн шуурхаа хүртээмжтэй хүргэх зорилгоор бүх тэтгэвэр тэтгэмж авагчийг банкны данстай болгож, карт олгож банкудтай нягт хамтран ажиллаж байна. Нийгмийн даатгалын 34 үйлчилгээнээс нийтлэг 15 үйлчилгээ, нийгмийн халамжийн 72 үйлчилгээнээс нийтлэг 26 үйлчилгээг бүрэн цахимжуулж, e-Mongolia системд түнжлэн холбоод байна. 21 оны 12-р сараас эхлэн нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмж авах хүсэлтийг цахимаар хүлээн авч шийдвэрлэж эхэллээ. Нийгмийн хамгааллын салбарын багц хуулийн талаар иргэд олон нийтэд мэдээлэл хүргэх сутчлах ажлыг мэдээллийн бүх сувгаар эрчимтэй явуулсны үр дүнд нийт 2.5 сая хүнд давхардуулсан байдлаар мэдээлэл хүргэсэн байна. Иргэдийн нийгмийн хамгааллыг сайжруулах зорилгоор хөдөлмөрийн чадвараа алдсан даатгуулагчид олгох сувдлын хувьсах зардлын хэмжээг нэг дахин нэмэгдүүлж 60 мянган төгрөгт хүргэсэн байна. Эрүүл мэндийн сайд, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын хамтарсан тушаалаар даатгуулагчид олгох хиймэл эрхтэн засал эмчилгээний жишиг үнийн жагсаалтыг шинчлэн баталсан. Нийтдээ 10 сая төгрөг хүртэлх зардлыг одоо олгох боломжийг бүрдүүлж өгсөн байна нэг хүнд.
Хөтөлбөрийн чадвар алдалтын байдалд холбогдох байгууллагуудтай хамтран хяналт шалгалтыг явуулсны дүнд 63 мянган хүнийг хамруулан шалгаж 3.7 мянган хүний зөрчлийг ирэлрүүлэн тухайн хүмүүсийн шийдвэрийг цуцлан арга хэмжээ авлаа. Эрүүл мэндийн яамны мэдээллээр улсын хэмжээнд 9.9 мянган эрүүл мэндийн ажилтан ковид халдвар авсан, авч эмчлүүлсэн байна. Энэ нь нийт өвчлөлийн 1.4% эзэлж байна. Эрүүл мэндийн яамны зүгээс цар тахлын хүнд нөхцөлд ажиллаж байхдаа ковид халдвар авсан болон гэр бүлийн орхин эрсдэлт нөхцөлд ажилласан эмч эрүүл мэндийн ажилтнуудыг урамшуулах гэр бүлийн санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор 20 оны 9-р сараас хойш нийт 51.6 тэрбум төгрөгийн мөнгөн урамшууллыг түншлэн олгосон байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, цаашид нийгмийн хамгааллын шинжилгээг хийж, үйлчилгээг бүрэн цахимжуулж, иргэдэд ил тод хүн сурталгүй түргэн шуурхай үйлчилгээгээ хүргэх зорилтыг хэрэгжүүлж ажиллаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.